Юунаас бороо авч байна? Тэнгэрээс юу байна уу? Тэнгэр ямар өнгөтэй? Бараан үүл хүүхдээ. Үүл миний юу гэдгийг? Үүлнээс юу орж ийн үү? Бороо орж ийн. Бороо дуртай байна уу? За, бороо оронгуут яаж юм? Талаа гуцсан яаж? Орж ийн, найтан болж байна тийм үү? Гараа ингэж. Гар яасан? Яагаад норсон юм? Яасан бэ? Яагаад норсон юм? Бороо ороо. За, тэгвэл багш нар хүүхдүүдээ ороод борооны тухай гоё бичлэг үзүүлье. За, юу хүүхдүүдээ? За, бүгдээ заалтандаа оръё. За, бүгд орчих хүүхдээ. За, ороорой. За, хүүхдүүдээ сандал дээр сууч. Гадаасаа яаж ямар байсан бэ хүүхдүүдээ? Гадаасаа ямар байсан юм? За, бороо орсон чинь ямар санагдсан та нарт? За, багш нь та нарт бичлэг үзүүлье. За, бороо орсон чинь та нарын гутал нь яасан юм? Норсон, юу юм орсон? За, учиргүй зүгээр нааш араа зөв сууч. За. За, багш нь та нарт бичлэг үзүүлье. Ямар чимээ гарч байна? Бороо орж тийм үү? А, бороо юунаас орох вэ? А? Аа, бас аян бороо. Тэгээ сая гадаа ямар бороо орж ирсэн? Ширүүн бороо орж ирсэн мó шиврээ бороо орж ирсэн юм уу? Шиврээ бороо орж ирсэн. Бороо юунаас ордог вэ хүүхдүүдээ мэдэх үү? За, бүгдээр нэг бороо дусчаа бороо ингээд алгаараа үзүүлчих. Удаан. За, бороо шивэрчээ. Бороо шивэрч яаж вэ? Өшөө ширүүн бороо орлоо. За, бороо манлаа. За, хүүхдүүдээ. За, багш та нарт За. Яаж юм? Юу барьсан бэ? За, навч яагаад барьсан юм бэ? Өөрийгөө хамгаалж тийм үү? За. За, тэгвэл дахиад багш нь хөөрхөн зураг үзүүлье. За. Хүүхдүүдээ бороо яагаад ордог юм? Бороо яагаад ордог юм? Яагаад ордог юм бол учирхөө? Бороо яагаад ордог юм бол? Юунаас ордог юм? Үүлнээс ордог тийм үү? За. Үүл нь усны жижиг дуслуудаас бүтдэг юм байна хүүхдүүдээ. Энэ үүл нь юунаас бүтдэг гэнэ үү? Жижиг дуслуудаас бүтдэг юм байна тийм ээ? За, бороо яагаад ордгийг багшдаа хэлэх хүүхэд байна уу? Мэдсэн хүүхэд байна уу? Багш нь зааж гисэн болов уу? Бороо яагаад ордог юм бэ? Ариун цэцгээ. За, хүүхдүүдээ үүл нь багш нь тэгвэл хэлж өгье. Энэ хараа. Үүлэнд агуулагдаж байгаа усны жижигхэн дуслууд нь хэмжээнд томордог юм байна. За ёо. За, тэгээд жин нэмэгдээд эцэстээ бороо дусал болж ордог юм байна. Ойлгосноо? Ойлгосон. Үүл нь юунаас бүтдэг гэлээ? Жижигхэн дуслуудаас тийм үү? За, жижигхэн дуслуудынх нь юу нь томордог гэж байна уу? Хэмжээ? Хэмжээ томордог. Хэмжээ томордог гэж тийм ээ. Томроод яадаг гэсэн? Жим нэмэгдээд бороо болж яадаг вэ? Ордог байх нь ш тийм ээ. За, бороо ямар хэлбэртэй байдгийг мэдэх хүүхэд байна уу? Бороо ямар хэлбэртэй байдгийг? За, сая гадаа байж байсан чинь бороо орсон тийм үү? За, тэгвэл та нар тэрийг ямар хэлбэртэй байсан гэж бодож байна? Ногоон. Багш нь хэлж ирсэн байна те. Ангийнхан багш зааж ирсэн. За, тэгвэл хараа. Тэгэхээр борооны дуслыг хүмүүс нулимсны дусалтай ижилхэн гэж боддог юм байна. За, гэтэл бороо маань эхлээд үүднээс доошохдоо ямар хэлбэртэй байх нь вэ? Өөрөнхий. Дараа нь яадаг байх нь вэ? Ямар дуу вэ? Дугуй. Ингээд доош тусам саран хэлбэртэй болоод хамгийн сүүлд бадсан татал шиг болоод газар яадаг байх нь вэ? Буудаг байх нь, тийм ээ. За, борооны тухай мэддэг болсон уу хүүхдүүд ээ? За, тэгвэл багш өнөөдрийнхөө хичээлээр гал номлын хөгжим бороо гэдэг дуу зааж за яа. За. Тэгэхээр гоё дуу бүгдээрээ юу хийдэг билээ? Хоолойн дасгал хийдэг, тийм ээ. За, зөв суучих. Гоё зөв суугаад гоё сайхан дуулахын тулд хоолойн дасгал хийгээд дуугаа дуулна. Гараа өвгөн дээр тавиад саналынхаа 3-ны 1 дээр санал наахгүй ш. Хөлөө нийлүүлээ. Гоё цээжээ цэх. За. Аа. За, бид нар өмнөх хөгжүүлэх үйл ажиллагаагаараа ямар дуу сурсан бэ? Бороо. Үгүй ээ. Дэлхийн Дэлхийн дүүрэн. За, дэлхийн дүүрэн бат нууц дуугаа бүгдээрээ нэг дуулаад үзчихэх үү? За, босоо зогсож бүгдээрээ. За, дуугаа бүгдээрээ мундаг сайн сурсан биш. За, сууч хүүхдүүдээ. За, багш нь одоо гал махын хөгжим бороо гэдэг дууг зааж өгнө. Тэгэхээр багш нь дуугаа дуулж сонсгоё. За яа. За, багш нар анхааралтай харж байгаарай. Үгийг сонсон шүү. Юуны тухай дуу байх нь вэ? Бүгдээрээ дууныхаа үгийг аятай тулгуур дохио ашиглаж сурнаа. За, багш нь дууных нь үгийг та нарт зургаар үзүүлнэ. Багшаа дагаад хэлнэ шүү хүүхдүүд ээ. За. За. Бараан өвөлнөөс бороо дуслаад, Бараан өвөлнөөс бороо дуслаад, байгаль дэлхий баярлан тосноо. Байгаль дэлхий баярлан тосноо. Хурмас тэнгэрийн үүл нь ихдээд, Хурмас тэнгэрийн үүл нь ихдээд, хуурын дусал намиран буулаа. Хуурын дусал намиран буулаа. Зургийг хараад ойлгож байна уу хүүхдүүд ээ? За, бороо, бороо, бороо. Бороо, бороо, бороо. Алаг цэцэс дэлбээлүүлж. Алаг цэцэс дэлбээлүүлж. За, зөв суугаарай. Бороо, бороо, бороо. Бороо, бороо, бороо. Арын ногоог өнгөөр чимнэ. Арын ногоог өнгөөр чимнэ. За, бороо орсны дараа байгаль дэлхий гоё өнгөтэй болсон байдаг, тийм ээ? Ямар өнгөтэй болсон байдгийг цэцэг ногоо дэлгэрээ. Ногоон. Гоё ногоон, гоё өнгөтэй болсон байдаг, тийм ээ? За, одоо багш нь аятай үгийн зэрэг цээжлүүлнэ. За, хүүхдүүд ээ, одоо дууныхаа үгийг аятай зэрэг цээжлэнэ. Багш руу хараарай. Багшаа дагаад хэлнэ шүү. Бараан өвөлнөөс бороо дуслаад, байгаль дэлхий баярлан тосноо. Хурмас тэнгэрийн үүлэн нэгтээ, хуурын дусал намиран буулаа. Бороо, бороо, бороо. Багшаа дагаад хэл дээ. Алаг цэцэс дэлбээлүүлж. Бороо, бороо, бороо. Арын ногоог өнгөөр чимнэ. За, ингээд үгийг хэлье. Бараан үүлнээс бороо дуслаад, Бараан үүлнээс бороо дуслаад, байгаль дэлхий баярлан тосноо. Байгаль дэлхий баярлан тосноо. Хурмас тэнгэрийн үүл нь ихдээд, Хурмас тэнгэрийн үүл нь ихдээд, хуурын дусал намиран буулаа. Хуурын дусал намиран буулаа. Бороо, бороо, бороо. Бороо, бороо, бороо. Алаг цэцэс дэлбээлүүлж. Алаг цэцэс дэлбээлүүлж. Бороо, бороо, бороо. Бороо, бороо, бороо. Арын ногоог өнгөөр чимнэ. Арын ногоог өнгөөр чимнэ. За, дахиад нэг хэлэх үү? За, тэгье. Бараан үүлнээс бороо дуслаад, Бараан үүлнээс бороо дуслаад, байгаль дэлхий баярлан тосноо. Байгаль дэлхий баярлан тосноо. Хурмас тэнгэрийн үүл нь ихдээд, Хурмас тэнгэрийн үүл нь ихдээд, хуурын дусал намиран буулаа. Хуурын дусал намиран буулаа. Бороо, бороо, бороо. Бороо, бороо, бороо. Алаг цэцгэс дэлбээлүүлж. Алаг цэцгэс дэлбээлүүлж. Бороо, бороо, бороо. Бороо, бороо, бороо. Арын ногоог өнгөөр чимнэ. Арын ногоог өнгөөр чимнэ. За, багштайгаа аятай энийг сайн дотоос байна уу? Хэн зааж өгөх вэ? За, Очирхүү. Одоо багштайгаа аятай очирхүү тулгуур дохиор зургийг заагаад явна шүү. За, 3 2. Бараан үүлнээс бороо дуслаад, байгаль дэлхий баярлан тосноо. Хурмас тэнгэрийн үүлэн нэгтээ, хуурын дусал намиран буулаа. Бороо, бороо, бороо. Алаг цэцэс дэлбээлүүлж. Бороо, бороо, бороо. Арын ногоог өнгөөр чимнэ. За, Очирхүү сайн байна. За, өшөө. Хийх үү? За, чинь бат хараа. За, бүгдээрээ дуулчих одоо саяныхаа дууг багштайгаа дагаад. За, үгээ тод хэдэн шүү хүүхдүүдээ. 3 э. Бараан үүлнээс бороо дуслаад, байгаль дэлхий баярлан тосноо. Хурмас тэнгэрийн үүлэн нэгтээ, хуурын дусал намиран. Сураа хөөчихсөн зураг хараад уншия за юу. За, зургийг бүгд заалах уу, өөрсдөө хараад дуулах юм уу? Өөрсдөө хараад. Хүүхдэд заалахгүйгээр үү? За, хүүхэд өөрөө заах хүүхэд байна уу? Зааж хүүхэд. За, ихэмс үү. За, найзууд нь хараад дуулна шүү дагаад. За. За, ёстой сайн байна. За, сууж ихэмсэлтэй. За, сайн уу, дахиад хэн дуулах гарч ирээд энэ чинь. За, Маргалаа. Очирхүү. Тэгшээ өөр хэн бэ? Гараа мануу дээр. За, гараад ир. Чин Баатар. Эрхэм сүд. За, найзуудаа дуу сурсан дуу дуулаад үзүүлчих. Наран цацрал. За, гараа. За, энэ чинь ганцхан самбарынхаа. Зураг руу харж дуулах юм уу? За, тийм. За, зураг руу хараад нэг ингэ үзчих. Бороо үрээс бороо муслаа байгаль дэлхий баялаг тослоо Бурхан тэнгэрийн үүрэн нэгтээ хоёр тусал нэмэн удаа бороо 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 бороо. За, хоёр үгийг сольж хэлж шүү хүмүүсээ. За, сууж. Найзуудаа баяр хүргээрэй. Сайн хүүхдүүд сайн тийм ээ. За, хүүхдүүд дуулах уу? Дуулаагүй хүүхдүүд гараад. За, сайн гар дуулаагүй хүүхдүүд гараад. Хоёроо гарч юм. Үгүй шүү. За, гарч. 3 э. За, суучих. Сайн байна. За, баяр хүргээрэй хүүхдүүдээ. За, энэ дуу юуны тухай өгүүлж байна вэ? Юуны тухай өгүүлж байна? Бороо. Бороо хаанаас авдаг вэ? Үүлнээс тийм ээ. За. Бороо тусаад ямар хэлбэртэй байдаг вэ? Хэлсэн талч байдаг гэсэн тийм ээ. Тэгэхээр тэнгэрээс үүлнээс буухдаа Тэгээд За, тэгээд доош тусна. За. За, та цонхоор хар даа. Гадаа юу орж байгаа вэ? Бороо. Бороо орсон. Газар дэлхий ямар болсон байна вэ? Бороо муу ямар? Нойтон бороо орсон болохоор нойтон байна тийм ээ? Ширүүн бороо, ширээ бороо орсон сая тийм үү? Бороо хэд олон янзаар ордог тийм ээ? За. За. Очиргүй дэгшээр хараад нааш яваа. За, бороо харах хүүхдээ нүү? Бороо орж байгаа хүүхдээ нүү? За, нэр хэлсэн хүүхдүүд. Ануун дээр очиргүй саран чимэг. Маглаа харчих. Найзуудаа гяс хараад, хурдан хараад багшдаа ямар гэдэг вэ? Яатсан бэ нүү? За, нэш. Харцсан уу? Харсан. За, найзуудаа хэлчих. Яатсан бэ нүү? Яатсан бэ? Газар дэлхий нойтон байна тийм ээ. Өөр шалбаа болцсон байна. За, өшөө гарсан. Нацэл гэж юм уу? За, өөр. За, өөр. За. За, одоо бүгдээрээ хамтаа хүүхдүүдээ багш нар гоё зураг үзүүлье. За, одоо бүгдээрээ борооноос нуугдсан сарвчингууд гэдэг хөгжим хөдөлгөөнд тоглоно за юу. За, нэрийг борооноос хөгжилтэй сармагчин борооноос нуугдсан, тийм ээ? Тийм. Ахиад хэлдэ нэрийг. Хөгжилтэй сармагчин борооноос нуугдсан. За, ийм хөгжимт хөдөлгөөн хийнэ. Тоглоно. Тоглож сурна. За, бүгдээрээ босоод сандалаа зөв бариад байранд нь тавьчих. За, хүүхдүүдээ жишээ хийцэн үү бүгдээрээ? Хийцэн. За. Хүүхдүүдээ жишээ наачихсан уу бүгдээрээ? Наачихсан. Ямар хөөрхөн юм бэ? За, харъя. Болж гинөө дуусч гинөө жишээ хийгээд. Ариун цэцгийг чинь хийгээд өч. Юу болсон та нар бүгдээрээ? Сармагчин. За. Мэ ариун цэцгийг хий. На чиний туслаас хийж болсон. За, хурдан хурдан хийгээ хүүхдүүдээ. Хараа чи ч болсон уу? Нэг чихэн яасан. Аа, доор. За, чихээ хийсэн хүүхдүүд нь очиод байраа эзэлж хүүхдээ. Сандал хаана байсан бэ яг тэр нэг. За, байраа эзээ зогсож. Хүүхдүүдээ та нар юу хийцэн? Чих. Юу болж байгаа? Ямар амьтан болсон? Сармагчин. Ямар сармагч вэ? За, одоо хүүхдүүдээ бичлэг хараад хөгжилтэй сармагчин борооноос нуугдсан гэдэг бүлгийн хөгжил. За, гараад чинь дагах хүүхдүүдээ. Five little monkeys jumping on the bed. One fell off and bumped his Хэдэн сармагчин байна хүүхдүүдээ? Mother called the doctor and the doctor said, "No more monkeys jumping on the bed." Four little monkeys jumping on the bed. One fell off and bumped his head. Mama called За, хэдэн сармагчин байна хүүхдүүдээ? No more monkeys jumping on the bed. Three little monkeys jumping on the bed. One fell off and bumped his head. Mama called the doctor and the doctor said, Хоёр сармагчин. "No more monkeys jumping on the bed." Хэдэн сармагчин байсан билээ? Little monkeys jumping on the bed. Зөөрсөн агаар хэд үлдсэн? And bumped his head. За, хэд үлдсэн? Mama called the doctor and the doctor. Хүүхдүүдээ яасан бэ? Яасан бэ? Юу болсон бэ? За, ямар амар ширүүн бороо вэ? За, бороо намтлаа. No more monkeys jumping on the bed. One little monkey jumping on the bed. He fell off and bumped his head. Mama called the doctor and the doctor said, "No more monkeys jumping on the bed." За, хүүхдүүд ямар бүжиг вэ? За, сууж яа. За, сармагчин бүжиг. Ямар нэртэй сармагчин бүжиг вэ? Юунаас нуугдсан? Борооноос нуугдсан. Хамгийн ихэнд хэдэн сармагчин бүжиглэжсэн бэ? Таван. Таван сармагчин бүжиглэжсэн чинь хэд хэдээрээ цөөрсөн бэ? Нэг нэгээрээ цөөрсөөр байгаад хамгийн сүүлд. Нэг сар орчим. Гэтэл юу орсон бэлээ? Бороо орсон. Борооноос та нар яаж нуугдсан юм? Юугаар өөрийгөө хамгаалсан юм? Багчаар хамгаалсан, тийм үү? За, тэгээд хамгийн сүүлд яаж дуусч гинөө хөгжим тоглох юм? Хөгжилтэй дуусч гинөө зүгээр дуусч гинөө? Хөгжилтэй дуусч, тийм үү? За, би энэ харчих. Ямар хөөрхөн самагч юм уу те? За, босч бүгдээрээ. За, дахиад хийх үү? Хий. За, одоо нэг хийчих. Энэ хугарсан. Энэ тавьчих. Five little monkeys jumping on the bed. One fell off and bumped his head. За, хэд үлдсэн? Mama called the doctor and the doctor said, Нэг үлдчихээс багш шууд. За. За, бүгдээ босч. Өнөөдөр бүгдээрээ хөгжилтэй байж чадсан уу? Чадсан. Хамгийн эхлээд юуны тухай дуу яасан бэлээ хамгийн эхлээд? Борооны тухай дуу. За. Бороо гэдэг дуу дуулсан, тийм үү? Тийм. Эхлээд яалаа? Цэцэрлэгийн? Гадаа. Цэцэрлэгийнхаа хаана гарсан? Гадаа. Гадаа гарсан чинь яаж байсан? Бороо орсон. Өөр? Бороо орохоор ямар байсан? Гоё. Яасан юм? Орсон. Хувцас орсон. Хувцас орсон. За, дуу бүгдээр сурсан уу? Сурсан. Хэний хөгжим ямар нэртэй дуу сурав? Гал маань. Гал маань дуу. Бороо. Бороо сурсан, тийм үү? За, хамгийн сүүлд ямар хөгжим хөдөлгөөн тоглосон бэ? Хөгжилтэй самурч нуухнаас. Бүгдээрээ хэлчих тээ. Хөгжилтэй самурч борооноос нуугдсан. Та нар юу болсон юм? Самурч. За, өнөөдрийнхөө үйл ажиллагаанд идэвхтэй мундаг сайн оролцсон хүүхдүүддээ баяр хүргэе. За, баяртай. Баяртай. За.